ད་བོད་དང་སོག་པོ་གཉིས་ད་ལོ་རྒྱུས་ཀྱི་ཐོག་ནས За, өнөөдөр ингээд Монголын сайхан оронд заларлаа. А урд нь Монголд одоо залраач ээ гэсэн хэд хэдэн удаагийн хүсэлт байсан. Гэвч одоо байдал нөхцлөөс шалтгаалаад бас бид жаахан хойшилсон. За, Монгол төвд хоёр бол эрт дээр үеэсээ ах дүүхийн одоо барилгатай ийм улс ард түмэн. Бурхны шашин дэлгрэхээс өмнө үед ч гэсэн монголчууд төвдүүдийн холбоотой байсан нь төг шаш нарт байдаг. А дараагаар нь бурхны шашин дэлгэрснээрээ монголчууд төвдүүдийн хоорондын харилцаа бол улам гүнзгийрсэн. Тэрнээс өмнө ах дүүгийн одоо харилцаатай байсан бол хожим бурхны шашин дэлгэрснээрээ багш шавын одоо харилцаатай болж бурхны шашны буддийн одоо соёл олон зүйлс бол Монголд дэлгэрч төвдүүд мөн одоо монголчууд харилцан бие биентэй соёл харилцаагаа сайжруулж ирсэн ийм одоо түүхтэй улс юм аа. Далай лам нарын хувьд бол миний 3 дүрийн 3 дугаар далай лам Сонон жамцын үед монголчууд нутагтаа залж далай лам хэмээх алдрыг хайрлаж ингээд номын барилгатай бид нар олон зуун жилийн хугацааг бол өнгөрөөж ирсэн ийм ард түмэн. Өнөөдөр монголчууд сайхан хөгжил дэвшилд хүрч байна. Шинэ орчин цагийн эрдэм мэдлэг боловсролыг гайхалтай сайхан эзэмшиж байна. Төвдийн ард түмэн ч гэсэн хуучин уламжлалт зан заншил ёс заншлаа сайхан хадгалж авч явж байгаа. Ийм үед бид дэлхийн одоо хөгжилтэй эрдэм боловсрол шинжлэх ухааны ололт амжилт энэ зүйлсийг бол авч хэрэгжүүлж сайн сайхан амьдрахын зэрэгцээ хуучин уламжлалт сайхан ёс заншлаа зэрэгцүүлэн авч явж хүмүүнлэг сайхан ёсыг ээж аав ах дүүсээ олон түмнийг хайрлах энэ сэтгэлийн одоо эрхэм нандин чанараа гээлгүүгээр түүнтэй зэрэгцүүлэн орчин цагийн эрдэм боловсролыг эзэмшиж чадах юм бол өнөөдөр бид дэлхийн олон улс орнуудын мөр зэрэгцэж тэднээс ч зарим зүйлээр илүү давуу ёс хүмүүжилтэй ийм хүмүүс байх бол боломж өндөр юм аа. Ингээд Монголын ард түмэн та бүхэндээ дахин уулзаж байгаадаа их баяртай байна. Бүгдээрэнд нь энэ сайхан өдөр уулзлаа. За, ингээд Монголын сүсэгтэн олон ард түмэн та бүхэн гадаа хэдийгээр цаг үдирч байгаа ч гэсэн дотоод сэтгэлдээ сайхан хүлээн уур амьсгал энэрэл нигүүлсээр сэтгэлээ амгалан жаргалантайгаар байцгаагаарай гэсэн ийм зүйлийг хэлэхийг хүсэж байна. 周是说啊，吞谢，我呀。.